Үзэгчдээ ашигтай хэрэгтэй мэдээллийг нэг дор хүргэдэг бизнес мэдээ эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Хуучнаар Виставка төвийн урд байрлах IT зон зуны салбарт дэлгүүр Canon болон Nikon брендийн дижитал аппаратнуудыг онцгой хямдруулж олон янзын сонирхолтой бэлгнүүдийг дагалдуулан өгч байна. Эдгээр гэрэл зургийн аппарат нь өнгөний нягтрал болон зураг авах хүчин чадлаараа хэзээ ч хологдохгүй. Орчин үеийн дижитал аппарат нь байх ёстой бүх үзүүлэлтийг хангасан учраас авсан хүн алдахгүй гэж тус дэлгүүрийнхэн хэлж байна. IT зон компьютер хэрэгслүүр та бүхэндээ бас нэгэн урамшуулал зарснаар мэдэгдэж байна. Энэ нь Samsung брендийн энэхүү ES9 гэсэн загварын фотоаппаратыг 125 мянган төгрөг болгон хямдруулсан байгаагаа хэлж байна. Энэхүү аппарат нь 12.2 мегапикселтэй 4x зүүмтэй, тэгээд 2.4 инчийн LCD дэлгэцтэй байгаа. Мөн тухайн барааны үнийн дүнгээс хамаарсан урамшуулалч байгаа гинэ. Тэр нь юу вэ гэвэл Canon брендийн халуун тусгаарлагчтай өвөрмөц хийцтэй аяга, фото зургийн сургалтанд 50% хөнгөлөлттэй суух эрх, Mongolian сэтгүүлийн шинэ дугаарууд гэх мэт урамшуулал танд очих юм байна. За мөн авсан аппаратныхаа дагалдах хэрэгслийг хямдруулан авах боломжийг ч олгох болно. Мэдээллийг Виставкогийн урд байрлах IT зон компьютерийн хөтөлбөрийн зуны салбараас бэлтгэлээ. Лавлах утас 31 24 24.